За. За Zoom бүсд ажиллах live video start гэнэ. За 3 Zoom бүсд ажиллах одоо 3 дахь үйлчилгээний талаар бас танилцуулъя. За орон нутагт ялангуяа одоо захын хязгаарын бус нутгуудад бол хамгийн их хүмүүсийн олддоггүй бэрхшээлтэй асуудлууд бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн үзлэг, оншилгоо тэгээд дараа нь хөдөлгөөн заслын талаарх бас үйлчлэгээ тутамг байдаг. Ер нь энэ сэргийн засал, хөдөлгөөн засал, хил засал мэргэжлэнүүд Монгол маш ховор байдаг шүү дээ, тий. Тэгэхээр бид нар яг хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн төвтэй газар л арай дээрж магадгүй, төв байхгүй газар бол жоохон асуудалтай. Тэгэхээр бид нар энэ удаад Zoom бүсэд одоо очихдоо Сүхбаатар, Хэнтид, Орнод аймагуудаар очихдоо 3 аймагт гурван дээр нь бас нэгэн багтай хамт явж байгаа. Энэ баг маань бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн ялангуяа тархи мэдрэлийн шалтгаантай бэрхшээл гэж одоо англиар ярьдаг. Neurodevelopmental disability тий. Мөн тархины саажилт, үүнд ч юм бол маш олон төрлөөс ордог. Тэгэхээр энэ чиглэлээр мэдрэлийн нарийн мэрэгжлийн эмч яг хүүхдийнх дээр бол бас ховор байдаг байхгүй. Тэгэхээр орон нутагт гэсэн үг тий. Тэгэхээр тэр эмч нь манад бол их нялхас таа. Тэгэхээр их нялхсын эмнэлгийн одоо тусламжтайгаар тий баг хамт олонны удирдлагуудын дэмжлэгтэйгээр энэ эмчийг аваад бас очих гэж байна. За мөн бид нартай хамт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн дэмжих төв гэж байдаг. Улаанбаатар хотод бас нэлээх байдаг. Тэр төвийнхөө нэг баг нь хөдөлгөөн засалчтай байгаа. Тэр хөдөлгөөн засалчаа хоёр хөдөлгөөн засалчаа аваад тэгээд бас очих гэж байгаа. Тэгэхээр биднэрт бол яг үнэндээ очсон аймаг болгоныхоо эрүүл мэндийн газарт нь юм уу эмнэлэг дээр хоёр одоо том матрас хэрэгтэй, ширээ сандал хэрэгтэй. За тэгээд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд бас нэг үзээд ээж аав нь ч гэсэн хүүхдүүдэд үзүүлээд за ямар дасгал хөдөлгөөн байнга хийх юм бэ? Биеийн хөгжил нь ямар байна? Булчин нь ямар байна? Сэтгэл санааны хүүхдийнх нь одоо анхаарал гэдэг юм уу? Ер нь бол үзэх бололцоотой энгийн үзлэгүүдийг хийгдэнэ. Гэхдээ эргүүлээд маш сайн зөвлөгөөнүүдийг бас өгөх ийм багтаа хамт явж байгаа. Тэгээд энэ талаараас та хэдтэй мэдээлээ. Тэгэхээр Сүхбаатар, Хэнтид, Орондод байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй эцэг эхчүүд маань бас одоо манай энэ пэйжтэй холбоотой байгаад удахгүй энэ үйлчлэгийн талаарх мэдээллийг аваад бүртгүүлээд одоо хоорондоо бас зохион байгуулалтанд ороод ингээд ажиллараа. Тэгээ энэ талаарх мэдээллийг удахгүй бид нар энэ пэйж дээр бас нэгтгэж хүргэнэ. За хоёрт нь аймаг дүүргийнх нь тэр одоо холбогдох зохион байгуулж байгаа байгууллагаас өөрсдөө хамтран ажиллаж зохион байгуулж байгаа учраас мэдээлэл өгнө. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд хэдүүлээ боломж гарвал үзүүлж харуулж за хаана ямар асуудал нь байна, би нэр ямар дасгал хийх үү, гэрээ нөхцөлд хүүхдээ яаж одоо өдөр тутмынхан тий ядаж шүүгч хуцаа хүмүүстэй өөрийгөө арчлах боломжтой бол тэн дээр нь ямар дасгалаар одоо чадваржуулах сурах уу гэдэг олон асуудлууд байдаг байхгүй. Тэгэхээр энэ асуудал дээр анхаарсан ийм ажлыг бас зохион байгуулах чагаа. Тэгээд зүүн бүсийнхаа хөдөлгөөн засалчтай аваад тарих мэдрэлийн нарийн мэргэжлийн эмчтэйгээ бас удахгүй очих нэ. Та бүхэн маань хоорондоо ярилцаад энэ хуудастайгаа хамт байгаарай. Баярлалаа.